Би Никосиас одоогоор Манисийн олон улсын эмнэлэгт ажиллаж байгаа хавдрын чиглэлээр мэргэжсэн эмч байна. Хүн бүр хавдар гэдэг нь хүн төрөлхтөний хамгийн том сорилтуудын нэг гэдгийг мэддэг. Түүний шинж тэмдэг болсон үсэрхийлэл нь олон өвчтөний амьдралыг зовоож, дэлхий даяар олон хүний амийг авч оддог. Маш аюултай өвчин бөгөөд тодорхой эмчилгээ одоогоор байхгүй. Хавдрыг хурдан эмчилж бүрэн эдгээж чадах эсэх нь өвчнийг ямар үед нь илрүүлснээс ихээхэн хамаардаг. Хавдрын олон төрөл байдаг бөгөөд тус бүр нь өөр өөр шинж тэмдэгтэй. Тиймээс бид биеийнхээ өөрчлөлтөд анхаарал хандуулж хавдрын хамгийн эхний шинж тэмдгийг илрүүлэх хэрэгтэй. Ялангуяа хүн бүр дараах онцгой шинж тэмдгүүдэд анхаарах ёстой: удаан эдгэрэхгүй арьсны шарх, удаан үргэлжлэх ханиалгах, амны шарх, залхихад хүндрэлтэй болох, хурдан жин хасах, тайлбарлах боломжгүй ядраа, гашуун гэхрэх, шалтгаангүйгээр байнга ядарч сулдах, хэлбэр, хэмжээ, өнгө нь өөрчлөгдөж буй мэнгэ, ер бусын цус алдалт, шалтгаангүй өвдөлт гэх мэт. Хэрвээ эдгээр шинж тэмдгүүд илэрвэл яаралтай үзлэгт орж хавдрын шинжилгээ өгөөрэй. Эрүүл мэндийн асуудалтай хэзээ ч хөнгөн хандаж болохгүй. Эмнэлгийн эмчилгээтэй зэрэгцэн миний хамт олон болон би өвчтөнүүд, ялангуяа хийм эмчилгээ хийлгэж буй хавдартай хүмүүст тустай бүтээгдэхүүнүүдийг байнга эрэлхийлж байдаг. Намико Фойкотын зах зээлд гарсан байгаад би үнэхээр баяртай байна. Энэ бол хавдрын эмчилгээг дэмжих, дахин тархалтаас сэргийлэхэд маш үр дүнтэй бүтээгдэхүүний цуврал юм. Би хавдрын чиглэлээр 15 жилийн туршлагатай хүний хувьд Намико Фойкотиныг маш ихээр зөвлөж байна. Намико Фойкотин сүүлийн 20 жилд анх удаа далайн замаг болон ховор байгалийн нэгдлүүдийг төгс хослуулсан бүтээгдэхүүн юм. 90% цэвэр фойкотин агаар муугны ханд болон Мацуко халтлаг замагтай хослуулснаар гайхалтай синерги үүсгэж, энэ бүтээгдэхүүнийг зах зээл дээрх бусад бүтээгдэхүүнээс онцгой давуу талтай болгож байна. Энэ нь хавдрын эсийг апоптозоор устгаж, дахин үүсэх болон метастаз үүсэхээс сэргийлж дархлааны системийг бэхжүүлдэг бөгөөд мөн холестериныг бууруулахад үр дүнтэй. Намико Fucoidan эрүүл мэнд хамгаалах бүтээгдэхүүний судалгаагаар тэргүүлэгч Япон улсад 100% үйлдвэрлэгддэг. Цаашилбал бүтээгдэхүүн нь олон улсын ГМП болон FDA бүтээгдэхүүний чанарын гэрчилгээг авсан. Тиймээс би үүнийг эрүүл мэндийн асуудалтай, мэдрэмтгий дархлаатай, шим тэжээлийг хүлээн авахад хэцүү хорт хавдартай өвчтөнүүдэд аюулгүйгээр зөвлөж чадна. Хүн бүр энэ бүтээгдэхүүнийг аль болох хурдан хэрэглэхийг зөвлөж байна. Намакор Пхуйкидэн хорт хавдрын эсийг эмчлэх устгах үйл ажиллагааг дэмжиж зогсохгүй шим тэжээлийг нөхөж, хүний амь насанд аюултай энэхүү аймшигт нэн аюултай өвчнөөс урьдчилан сэргийлэх дархлааны системийг бэхжүүлдэг. Судалгааны үр дүнд би Namiko Fucoidan нь хорт хавдрын эсүүдэд шууд үйлчлэх гурван механизмтай болохыг олж мэдсэн. Механизм 1. Хорт хавдрын эсийг тэжээдэг цусны судасжилтыг багасгахад дэмжлэг үзүүлэх нь кибиологийн өсөлтийг удаашруулж, устгалыг дэмжиж, бие махбодод үсэрхийллийг хязгаарладаг. Механизм 2 нь дархлааны эсүүд эсвэл макрофагуудын тайван байдалд нөлөөлж, тэднийг илүү хурдан, илүү хүчтэй идэвхтэй төлөвт шилжүүлэхэд түлхэц өгдөг бөгөөд ингэснээр эдгээр эсүүд бие махбод дахь хавдар, хорт хавдрын эсийг эдэж чаддаг. Механизм 3 нь дутагдаж буй бодисыг нөхөж, эрүүл эсүүдийг хорт хавдрын эмчилгээний эм, химийн бодисоор устгагдахаас хамгаалдаг. Энэ бүтээгдэхүүний нэг багц шингэн хэлбэрээр 15 мл агуулах бөгөөд та үүнийг хоолны дараа 30 минутын дараа өдөр бүр уух ёстой. Таны биеийн байдал илт сайжирч байгааг та харах болно. Энэ нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхэд төдийгүй хорт хавдартай хүмүүсийн сэтгэлийг тайвшруулахад жинхэнэ аврагч юм. Учир нь Namiko Fucoidan зөвхөн хорт хавдрын эсийг устгахаас гадна биеийн эрүүл эсүүдийг хамгаалж, дархлааг сайжруулж, эсэргүүцэх чадварыг нэмэгдүүлж, биеийг бүрэн хамгаалдаг. Ингэснээр өвчтөнүүд ядаргаа мэдрэх нь багасаж, хоол унд нойр нь сайжирч, хорт хавдрыг даван туулах хүч чадалтай болно. Хорт хавдрын эмчилгээ бол өдрөөр эсвэл цагаар хэмжигдэхгүй, бүтэн жил хүртэл үргэлжилж болох урт хугацааны аялал юм. Тиймээс өвчтөний эрүүл мэнд, сэтгэл санаа, эрч хүчийг сайжруулах нь хамгийн чухал зүйл юм. 8 Eco нь бол таны амийг хамгаалахад хамгийн сайн хамтрагч байх болно. Энэ дэлхий дээрх өвчтөнүүдэд найдварын гэрэл асааж байна.